Баялаг бүтээгч нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгчдэд хүрж байна. Энэ удаагийн дугаараараа эх орондоо баялаг бүтээж байгаа Angel Baby оюутлын үйлдвэрийг онцолж байна. Учир нь Angel Baby оюутлын үйлдвэр нь Мөслийн үлгээ даавууг олон төрлийн сонголттойгоор хэрэглэгчдэд хүргэж байна. Мөн Америк нэгдсэн улсад үйлдвэрлэсэн Speedcom брендийн 100% ариут хоолын системийг нэвтрүүлжээ. Ингэснээр дөнгөж төрсэн нэрэн биеинд шууд хэрэглэх боломжийг олгож байгаа юм а. Ингээд хамтдаа Angel Baby оюутлын үйлдвэртэй танилцъя. Angel Baby оюутлын үйлдвэр нь бид аз жаргалыг үлгэд нуурайтаагаар 2009 оноос эхлэн өнөөдрийг хүртэл эрүүл цэвэр орчинд тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа билээ. Анх үйл ажиллагаагаа эхлэхдээ дөнгөж төрсэн Нэран үлгийн иж бүрдлийг цоо шинээр Монгол ахуйд нийцүүлэн өв уламжлалаар шингээн иж бүрдэл цогц хэлбэрээр худалдаанд гаргаж байжээ. Энэ нь хэрэглэгчдийн таашаал нийцэж цаашлаад 0-8 насны хүүхдийн хувцас хэрэглэл үлхийгээд 3000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн худалдаалдаг дэлгүүртэй болж өргөжжээ. За Angel Baby оюутлын үйлдвэр маань 2009 оноос үйл ажиллагаа явуулаад 10 жил тогтмол тасралтгүй үйл ажиллагаа явуулсан байна. Манай хамт олон 10 жилийнхаа ойгоо ухтаад шинэ муслын үлгийн нээж бүрдэл мөн Америкийн нэгдсэн улсын эко технологийн угаалга хатаалгын системийг үйлдвэрлэлдээ нэвтрүүллээ. За шинэ үлгийг шинчилж гаргах боломдоо бид нар хэрэглэгчдийнхаа санал хүсэлтийг нэгтгэж үзээд дараагийн шинэ ажил дээрээ тусахыг хичээдэг байгаа. Ээжүүд маань энэ олон давхрат марлан даавуугаар үлгийн үйлдвэрлээч гэж маш их санал тавьсан байгаа. Тэгээд бид нар энэ бүтээгдэхүүний үйлдвэрлэлээ та бүхнийхээ гар дээр хүргээд нэлээдгүй хугацаа өнгөрлөө. Хэрэглэгчд маань маш одоо талархалтай хүлээж авч байгаад манай хамт олон баяртай байгаа. Мөн энэ хугацаанд хэрэглэгчдийнхээ хүсэл хэрэгцээнд нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхийг зорин хэрэглэгчдийнхээ санал хүсэлтийг байн хүлээн авч байнгын сайжруулалт шинэчлэлтүүдийг хийсэн байна. Харин энэ удаа Angel Baby-гийн хамт олон дэлхийн нийтээрээ хүлээн зөвшөөрч хэрэглэх болсон найрын хэрээсэг олон давхарлаж хавсан байгалийн гаралтай хөвөн даавуу болох органик мөслийн үлгий даавууг олон төрлийн сонголттойгоор хэрэглэгчдэд санал болгож байна. Мөслийн үлгийн даавуунд бактери үржихгүй, харшил өгөхгүй, хүүхдийн бид шууд хүргэж хэрэглэж болдог гэдгээрээ онцлог давуу талтай бүтээгдэхүүн юм а. 10 жилийн ойгоо ухтаад манай хамт олон үлгийний шинэ иж бүрдлийг танилцуулж байгаа. За энэ нь болохоор муслын маарлан олон давхрат даавуутай иж бүрдлүүдийг танилцуулаад нэг сар болсон байна. Хэрэглэгчд маань маш өндөр сэтгэгдэлтэй, талархалтай хүлээж авч байгаад манай хамт олон ч гэсэн хийсэн ажлынхаа үр дүнг үзэж байгаадаа маш их баяртай байгаа. Angel Baby оюутлын үйлдвэр маань үлгий даавундаа шинэчлэлтийн муслын даавуутай үлгийн иж бүрдлийг худалдаанд гаргасан байгаа. Муслын даавуу гэдэг маань өөрөө нарийн хэрээсийг олон давхарлаж хавсан байгалийн гаралтай органик хөөн даавуу юм аа. Муслын даавууны маань давуу тал гэх юм бол хит ягаан туяанаас хамгаална. За хүүтэн дагшиж халуунд тэлж хүсийг 3 дахин шингээж агаарыг чөлөөтэй нэвтрүүлж өгдөг. За тэгээд толб тогтож бактери үржихгүй. За тэгээд бусад даавуутай харьцуулахад угаалгын явцад маш хурдан гатдаг олон давуу талуудтай. Манай үлгийний онцлог давуу тал бол чанар, материал түүхийдээ бид нар маш их анхаарч иж үйлдвэрлэлдээ оруулдаг байгаа. Монгол улсад орж ирж байгаа нэрэн сүлжмэл материал ихэвчлэн Солонгосын үйлдвэрүүдэд актлагдсан 20-оос дээш жил одоо нар салхи үзэхгүй складанд ингээд бактери үржсэн даавнууд маш хэмт үнэтэй орж ирдэг. За бид бүхэн энэ материалыг огт хэрэглэхгүйгээр 3-аас 4 дахин илүү үнэтэйгээр нэрэн даавууны үйлдвэрлэлээр дагнсан олон улсын сертификаттай за ийм үйлдвэрээс шив шинээр нь импортлон оруулж ирж үлхийгөө үйлдвэрлэдэг. Энэ нь өөрөө маш том нийгмийн хариуцлага, хэрэглэгчдийнхээ өмнө хүлээсэн хариуцлага гэж боддог. За энэ бактери үржсэн даав маань ер нь ямар одоо муу талтай вэ гэхээр няраа хүүхдийн арьс маш одоо нэмгэн байдаг. За энэ нэмгэн арьсаар даавн дээр байгаа бактери маань ингээд цусан чингээд янз бүрийн одоо өвчлөл тавдар үүсэх магадлалтай байдаг. Тийм учраас бид нэр түүхэн идэ дандаа эко маш чанартай түүхэн ид сонгож хийхийг зорддог. Angel Baby-гийн хамт олонны шинэхэн шинэчлэлтийн нэг бол Америк нэгдсэн улсын Speedcom брендийн эко гормын угаалга хатаалгын 100% ариут толын системийг ашиглалтанд оруулсан явдал юм а. Ингээд энэхүү шинэхэн шинэчлэлттэй хамтдаа танилцъя. За та бүхэндээ эко гормын угаалга хатаалгын системээ танилцуулах юм бол за энгийн угаалтаар ямар нэгэн химийн бодис ашиглахгүйгээр цэвэр усаар даавууг зайлж угаагаад за тодорхой хэмжээнд даавны цардуул болон тоосон цар арилж байгаа. Ингэснээрээ бид бүхэн маань даавууг цэвэрхэн болчлоо гэж ойлгодог бол үгүй юм байна. За яадаг вэ гэхээр Америкийн нэгдсэн улсын хамгийн дэвшилтэт технологи болох энэхүү төхөөрөмжөнд маань даавнууд маань хатаагдсанараа хүний нүдэнд харагдахгүй тоосон зэрэг 100% бүрэн арилгаж өгдөг гэдгээрээ хамгийн давуу талтай байгаамаа. Хүний нүдэнд харагдахгүй, энгийн угаалтаар арилдаггүй тоосон цэрийг ялгачдаг, маш гоё хэрэглэхэд зөөлөн хөвсгөр болгож өгдөг ийм технологи байгаа. За Монголд бол ихэнх үлгээнүүд маань зөвхөн кварцын гэрлээр өндөр даралтаар бактерийг устгаж байгаа бол бид нар бүр ингээд бүрэн бүх цардуул тоосон цэрийг арилгачж байгаагаараа хэрэглэгчдийнхээ цаг завыг хэмнэсэн одоо маш их хэрэгцээг нь хангасан бүтээгдэхүүн гаргасан гэж бодож байна. За та бүхэнд маань харагдаж байгаа ах тий манай муслын даавнууд маань ариутгаагүй байхдаа ямар байдгийг. За манай эко гормын төхөөрөмжөнд ороод ариутгацсан байхдаа тухайн даавуу маань ямар гоё шинж чанартай, нэраа хүүхдэд маань илүү тохиромжтой, хөвсгөр, зөөлөн за ийм гоё материалтай болцсон байгаа. Та бүхэн маань харж байгаа хаа. 10 хэрэглэгч байлаа гэхэд бүгд 10-лаа энэ үлгийг шууд төрх рүү оруулаад хэрэглэж болох уу, угаахгүй байж болох уу гэж асуудаг. Тэгэхээр одоо болохоор та бүхэн маань шууд төрх эмнэлэг рүү оруулаад хэрэглэж болохоор хамгийн давуу талтай Монголд ийм анхдагч үйлчилгээ нэвтрүүлсэн гэдгээрээ хамгийн онцлог байгаа. Мөн мөслийн үлгийн даваанаас гадна уламжлалт Орос 100% байгалийн гаралтай цэвэр хөвөн давууг хэрэглэгчдэд санал болгож байна. Мөслийн болон Орос давуутай иж бүрдлүүд нь бүгд угаагдаж хариуцгагдсан бөгөөд вакуум савлгаанд савлагдан хэрэглэгчдэд хүрдэг байна. За бид мэдээж уламжлалт давуу болох Орос давуутай үлгийний иж бүрдэл болон мөслийн давуутай үлгийнийхөө иж бүрдлийг аль аль нь худалдаанд гаргасан учраас хэрэглэгч та бүхэн маань хэрэглээндээ нийцүүлэн өөрт тохирох давуугаа сонгон авах боломжтой. Мөн иж бүрдлээс гадна бусад бүх бүтээгдэхүүнийг өөрийн хэрэгцээнд тохируулан өргөн сонголттойгоор ширхгээр худалдан авах боломжийг олгож байна. Хэрэглэгч та бүхэн маань иж бүрдэл үлгийг худалдан авахаас гадна за үлгийн дотор орсон бүх зүйлсүүд маань ширхгээр худалдаалагдж байгаа учраас ээжүүд та бүхэн маань өөрт хэрэгцээтэй байгаа зүйлсүүдээрээ өөрөө багцуулсгээд авах боломжтой. Энэ жил BB оюутлын үйлдвэр нь гадаадын импортын бүтээгдэхүүнийг орлож, ажлын байрыг нэмэгдүүлж, Монгол улсынхаа эдийн засагт хувь нэмрээ оруулж, Монголдо баялагийг бүтээж байгаа хамт олон юм. Манай үйлдвэрийн давуу тал бол ерөөсөө материалын чанар, нэраа хүүхдэд зориулсан чанартай давуугаар хүүхдийн биеийг нухахгүй гадны оюутлалтай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа. Ажлын байр маань бас тохилог цэвэрхэн, би энэ үйлдвэртээ 9 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэгээ ийм гоё энергитэй ажил хийхдээ сэтгэл хангалуун баяртай байдаг. Үлгий давуу аваад заавал гэртээ харж угаагаад буцаад эмнэлэг рүү явдаг байсан үе ард хоцорчээ. Та энэ жил BB-гийн үлгий давууны иж бүрдлийг аваад шууд эмнэлэг рүү хүргэн өгч хүүхдийн бид шууд хэрэглэх боломжтой болсон байна. Энэ жил BB хүүхдийн их дэлгүүр нь одоогийн байдлаар Улаанбаатар хотод үндсэн 4 салбар дэлгүүр, оюутлын үйлдвэр, хөдөө орон нутгийн 30 гаруй гэрэт борлуулагчаар дамжин хэрэглэгчдэд хүрч байна. Үзэгч та бүхэн үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж Монгол ахуйд нийцсэн Angel Baby нэрийн бүтээгдэхүүнийг сонгон хэрэглэхийг хүсвэл Angel Baby хүүхдийн их дэлгүүрийг зориорой. Ингээд үзэгчдэд Angel Baby хүүхдийн их дэлгүүрийн хаягийг дуулах юм. ТБД андуудын зүүн талд Star Төвийн 3 давхурд төв салбар 3 дугаар хороол бэлгийн их дэлгүүрийн хажууд 25 дугаар байрны өргөтгөл Angel Baby нэран дэлгүүр. Нийслэлийн 1-р амарч газрын зүүн талд 58 дугаар байрны зүүн талд Angel Baby нэран дэлгүүрүүд тус тус байрлаж байна. Харин илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 91 3 81 81 91 5 81 81 дугаарт холбогдсон мэдээлэл авах боломжтой юм а.